Бүгдээрээ сайн уу болроо байна. Өнөөдөр би та нартаа нэгэн өсвөр насны охинд тохиолдсон гэмт хэргийн тухай ярих гэж бэлдсэн байгаа. Энэ хэрэг 1999 онд Австральд болсон. Гэмт хэрэг сонсохоороо хямраад байдаг хүмүүстээ бодож байгаад сонсороо гэж зөвлөе. За ингээд шууд хэрэгтээ орё. Рэйчел 1983 онд 3 хүүхэдтэй айлын хамгийн том охин нь болон мэндэлсэн. Түүнийг бага байхдаа гэрийнхэн нь их нас цаашаага нүүдэг хүмүүс байсан. Харин хамгийн сүүлд тэдний гэр бүл Мельбурны ойролцоо ирж сууршсан байдаг. Рэйчел ер нь урлагийн авиаснуудын гэр бүлээс гаралтай гэхэд болно. Өвөө нь Австралийн алдартай зохиолч байдаг. Харин ээж аав нь ч гэсэн өөрсдөөхөө хэмжээнд хөгжим тоглодог. Рэйчел багасаа л дуу хөгжим сонирхолтой, бас бүжиглэх дуртай байсан учраас ээж аав нь ч гэсэн үүнийг дэмжиж охиныгоо урлагийн сургуульд оруулсан байдаг. Рэйчел ирээдүйд алдартай бүжигчин болж олон үзэгчдийн өмнө бүжиглэхийг хүсдэг. Тийм болохоор бүжгийн хичээлдээ шамдан суралцдаг. Рэйчел их хөөрхөн ааштай, итгэж болох үед зан характертай, цаг их сайн баримталдаг. Ер нь гадаа харанхуйд явах дургүй болохоро харанхуй болохоос өмнө заавал гэрте ирдэг. Түүнд хүүхдүүд их дуртай, олон найзуудтай, дүү нартайгаа ч гэсэн эвтэй сайхан харьцдаг. Түүнээс гадна Рэйчел үнэхээр хөөрхөн, арьсных нь өнгө тунгалаг, үзэсгэлэнтэй ногоонүүдтэй гоё бийтэй гэж бичсэн байдаг. Рэйчел 15 нас хүрэх үедээ Эммануэл гэдэг найз хөвгөнтэй олсон. Тэр хоёр орой бүр хідэн цагаар уцаар ярддаг, хоорондоо их хөөрхөн үерхдэг. Рэйчелийн ээж аав нь ч гэсэн Эммануэлтэй танилцаад тэдэнд Эммануэл их таалагдсан гэдэг. 1999 оны 3 сарын 1 1999 оны 2 сарын 28-нд Рэйчел гэрийнхэнтэйгээ оройн хоол идчихэд өрөөндөө ороод Эммануэлтэй хідэн цагаар уцаар ирсэн. Энэ орой харин Рэйчел тэдэнтэй хамгийн сүүлийн удаа хамт байгаа гэдгийг мэдээгүй. 1999 оны 3 сарын 1-нд жирийн нэгэн өдөр эхэлсэн. Рэйчелийн гэрийнхэн бүгдээрээ тогтсон цагтаа босоод өөр өөрийн ажил сургуульдаа явцгаасан. Өглөө бүр аав нь Рэйчелийг ажилдаа явах замдаа нэгэн галт тэрэгний буудал дээр буулгадаг. Харин тэнд Рэйчел нэг найз охинтойгоо хамт өглөөний цай уучгаад тэд хамтдаа хідэн буудал галт тэрэгээр явж хичээлд ирдэг. Харин аав охин хоёр орой 18 цаг 15 минутанд галт тэрэгний буудал дээр уулзахаар болцоод салцгаасан байдаг. Тэр өдөр Рэйчел ажилд орсон, удахгүй мөнгөтэй болно гэж найзуудтай ярьж авсан. Харин хаана ажилд орох гэж байгаагаа хэнд ч хэлээгүй нууцлсан байдаг. Найзууд нь түүнийг нэг газар загвар өмсөх гэж байгаа юм болов гэж бодсохосон гэж ярьдаг. Яагаад гэвэл Рэйчелийг гой биетэй болохоор нь энд тэндээс загвар өмсөж гэдэг санал ирж, тэгээ Рэйчел ганц хоёроодаа загварын тайзан дээр алхсан байдаг. Рэйчел болцсон цагтаа ирсэнгүй. Орой 18 цаг 15 минутанд Рэйчелийн аав нь яг болцсон цагтаа галт тэрэгний буудал дээр ирсэн. Гэтэл Рэйчел байдаггүй. Түүний сууж ирэх ёстой байсан галт тэрэг яг 18 цаг 15 минутанд цагтаа ирж зогссон боловч охин нь бууж ирсэнгүй. Рэйчел уг нь цаг сайн байрдаг юмсан. Аавд нь үнэхээр сонин санагдаад дараагийн галт тэргийг хүлээсэн байдаг. Тэгтэл дараагийн галт тэргнээс ч гэсэн Рэйчел бууж ирсэнгүй. Энэ үеэс эхлэн аав нь үнэхээр санаа зовж эхэлсэн гэдэг. Тэр үед хүн бүр гар утастай байгаагүй, WhatsApp, Facebook, Instagram ч юм уу эсвэл одоо иймэрхүү маягаар хурдтайгаар хоорондоо хэл авалцах боломжгүй байдаг байсан учраас аав нь үнэндээ санаа зовхоос өөр зүйл хийж чадахгүй байсан. Охиныгоо 1 цаг 30 минут орчим хүлээсний эцэст гэрлүүгээ уцаар ярьж их нэртэй Рэйчелийг ирэхгүй байна гэж хэлтэл ээжд нь шууд л муу зүн сойм датаж ямар нэгэн муу юм болсон байна гэсэн бодол орж ирсэн гэж ярьдаг. Охин нь хизээч ингэж хэл чимээгүй алга болдгоо учраас бүхий л таньдаг найз нөхөд, ангийн хүүхдүүд, хөршүүдгээд бүх хүмүүсээс асуу сургалж явсан. Сүүлийн үед ихэнх цагийг хамт өнгөрөөдөг болсон Эммануэлтай хамтран Рэйчелийг яг өдрийн турш юу хийсэн, хаашаа хинтээ уулзах гэж явсан байж болох вэ гэдэгт
дүгнэлт хийсэн гэхүү дээ. Рэйчел өглөө нь ааваасаа салаад найз охин Кайлитэйгээ уулзаад өглөөний цай хамт уучаад тэндээсээ галтэрэгэн суугаад явсан. Галтэрэгнээс буугаад Эммануэль болон түүний ах Доминик нартай уулзаад дөрвөлээ хамтдаа сургууль руугаа алхсан гинэлтэй. Харин ингээд сургууль руугаа хамт алхаж явахдаа шинэ ажил хийх гэж байгаа гэж ярьж явсан байгаа. Тэг хичээлийн их завсралгаанаар Рэйчел, Эммануэль хоёр цагийг хамт өнгөрөөсөн. Тэг гадуур жаахан алхаж явсан. За тэгтэл Рэйчел гинэт нэг гутлын дэлгүүр рүү явж ороод нэг гоё гутал үзсэн. Тэр бол нэлээн үнэтэй гутал байсан. Харин Рэйчел худалдагчт нь энэ гутлыг маргааш хүртэл тавиулж болох уу гэж асуусан. Тэгтэл худалдагч нь болохгүй яах вэ гэж хэлсний дагуу гутлаа тавиулаад тэгээд Эммануэль тандаж би энэ ажлыг хийгээд мөнгөтэй болохороо энэ гутлыг авна гэж ярьсан байдаг. Харин ажлынхаа тухай нарийн ширийн зүйл яриагүй. Ямар ч байсан Эммануэль ярианаас нь нэг хуучин найз нь ажил олж өгсөн юм байна л гэж ойлгосон гэж байгаа. Харин өдөөс хойш хичээл тараад Рэйчел галт тэрэгний буудал руу биш эсрэг зүг рүү ангийнхаа хөөгтүүдтэй хамт явж байгаад тэднээс 17 цаг 45 минутанд салсан байдаг. Түүнээс хойш түүний сураг тасарсан. Цагдаагийн газарт дуудлага өгөв. Рэйчел автага 18 цаг 15 минутанд уулзахаар болсон байсан бол үүнээс яг 2 цагийн дараа түүнийг алга боллоо гэсэн дуудлагыг аав нь цагдаагийн газарт өгсөн байдаг. Тэгтэл цагдаа нар өсөр насны хүүхэд юм уу гэд нэг их тоохгүй байх шиг эцэг эхтэн санагцсан. Өсөр насны хүүхдүүд гэрээсээ хэд хоног яваад ирэх тохиолдол байдаг штэ гэд нэг их хөдөлгөв байсан. Тэгтэл эцэг эх нь манай Рэйчел ингэж гэрээсээ хил чимээгүй явах хүүхэд бишээ. Өмнөө тавьсан зоригтой, хүсэл мөрөөдөлтэй, өөрийн гэсэн бодолтой хүүхэд гэж зурсан боловч өсөр насны хүүхэд алга болоход бид нар 48 цаг хүлээдэг юм а гэд ерөөсө хөдөлж өгөөгүй байдаг. Үүнээс нь болоод гэрийнхэн нь өөрсдөө плакат хевлэж хаа сайгоонаач Рэйчелийг хайж авсан байдаг. Хамгийн гол нь түүнд ажил олж өгсөн найзыг нь олох хэрэгтэй байсан. Тэгээд цагдаа нар хэлсэн ёсороо 48 цагийн дараа 90 хайх үйл ажиллагаагаа эхлүүлсэн. Хамгийн түрүүнд тэдний гэрийн утсыг шалгасан байна. За тэгтэл Рэйчел орой бүр Эммануэлээс гадна өөр нэг хүнтэй утсаар яриад байдгийг нь олж мэдсэн байдаг. Энэ бол Кэролайн гэдэг охин. Харин түүнийг хэн гэдэг, ямар охин болохыг нь хинч мэдэхгүй л байлаа. Цагдаа нар түүний зураг болон амьдардаг газрыг нь хэлж өгөхөд ээжд нь гинт нэг Кэролайн гэдэг охин санаанд норсон. Тэдний гурван хүүхдийг жоохон байхад нь нэр нэг Кэролайн гэдэг охин хүүхдүүдийг мань харж өгдөг байсан штэ. Тэр юм болоо. Гэхдээ түүнээс хойш олон жил өнгөрсөн штэ. Тэр яагаад Рэйчелтэй холбоотой байдаг лээ? Тэр чинь манай охиноос хэдэн насар ихч штэ гэж бодоод бүр гайхаад үнийг нөхөртөө хэлтэл нөхөрт нь гинт нэг зүйл санаанд норсон. Тэр нь юу гэхээр Рэйчелийн дүү нь одоо Кэролайны дүүгийнхэн төрсөн өдөрт өрөгдөж атсан байна л да. Харин тэр төрсөн өдрөөс дунд охиноо авах гэж очихдоо Рэйчелийг дагуулж явсан гэнэлтэй. Харин тэр үед Рэйчел Кэролайн хоёрыг хоорондоо үг сольж байхыг харсан гэж одоо аав нь мэдүүлэг өгсөн байдаг. Тэр үед Кэролайн, Рэйчел хоёр бибитгээ олон жилийн дараа анх удаага уулзаад нэг хоёрыг солиод салсан. Тэгтэл яагаад охин нь Кэролайнтай ингэж орой бүр утсаар ярих хэмжээний дотн болчихдог билээ гэж аав ээж хоёр нь үнэхээр их гайхаж байсан. Гэрчийн мэдүүлэг. Рэйчелийг алга болсноос хойш 10 өдрийн дараа буюу 1999 оны 3 сарын 11-нд нэгэн гэрч мэдүүлэг өгсөн байдаг. Түүнийг 3 сарын 1-нд үдээс хойш өөрөөсөө ихч болов гэмээр нэг охинтой галтэрэгэн суугаад явж байгааг нь харсан. Рэйчел зүгээр энгийн тайван байх шиг байсан гэж мэдүүлсэн байдаг. Энэ мэдээллийн дагуу шалгаад үзвэл тэдний суусан галтэрэгэн Кэролайны амьдардаг хотыг чиглэн хөдөлсөн болохыг нь мэддэг. Цагдаа нар Кэролайнтай холбоо тогтоох гэсэн боловч гэрийнхээ утсыг ахгүй л байгаад байсан. Аншлын газар руу залхахтал түүний өвчтэйгээ сүүлийн хэдэн өдөр ажилдаа ирээгүй гэсэн хариу авсан байдаг. Үүний дараа цагдаа нар Кэролайны гэрт нь очисон боловч хаалгаа тайлж өгөхгүй байгаад ахаар нь аргагүй эрхэнд гэрийнх нь хаалгыг эвдэж орсон байгаа юм.
За тэгтэл Кэролайн том өрөөнийхөө шалан дээр ухаан алдсан бололтой хэвтэж байсан. Харин гэрээ бүр буулгаад хайчихсан. Яг л нэг тийшээ нүүх гэж байгаа юм шиг хамаг юм ухаж төнгсөн байдалтай. Унтлагын өрөөнд нортол нэг үүргэвчтэй хувцас олцсон байна. Тэгтэл тэр хувцсны аризмарыг нь хартал Кэролайн багтахааргүй. Харин яг Рэйчелийн хувцсны аризмар байсан. Энийг хараад цагдаа нар тэр хоёрыг хамтдаа зүгтэх гэж байсан юм багтаа гэж таамагласан гэж ярьдаг. Харин Кэролайныг ерөөсө ухаан орохгүй байгаад байхаар нь эмнэлэгт хүргэсэн. Грэхн нь болохоор Кэролайныг амьд мэнд байна, эмнэлэгт хүргэсэн гэдгийг нь олж мэдээд эхэндээ их баярлсан. Яагаад гэвэл тэд охиныгоо нэг эрэгтэй хүн тулгаалагдчихсан юм болов уу гэж айжсэн. За тэгтэл Кэролайнтай хамт байсан юм шиг байна гэдгийг сонсоод одоо хоёр охин бид нарт мэдэгдэхгүйгээр найзалдаг байсан юм бах та. Тэгээд Кэролайн удахгүй ухаан ороод охиныг минь хаана байгааг хэлж өгнө гэдэгт нь итгэж байсан. Кэролайн 1978 онд төрсөн Рэйчелээс 5 насаар ихч. Уг нь амьдрал гайгүй айлаас гаралтайч, тэдний гэр бүл хоорондоо тэмч эв нартай байгаагүй. Тэдний гэр бүл 1993 онд Рэйчелийн гэрийнхний амьдарч байсан газарт нүүж ирээд тэдний хоёр гэр бүл танилцсан байдаг. Харин тэрэд Рэйчел Кэролайнаас илүү түүний дүүтэй хамт тоглодог байсан. Харин удалгүй Кэролайны аав ээж хоёр нь салсан бөгөөд аавынхаа шинэ найз бүсгүйд их дургүй байдаг байсан. 1996 онд Рэйчелийг хоёр дүүтэй нь гэрт нь харж өгдөг байсан гэдэг. Рэйчелийн ээж Кэролайн сэтгэл хангалуун байдаг, хүүхдүүдийг нь сайн харж өгдөг гэж магтан хөлсийг нь сайн төлдөг байсан. Гэсэн ч гэлээ Кэролайн өөртөө сэтгэл хангалуун байдаггүй байсан. Кэролайны нүрээр олон батг гардаг, бондгор, тийм болохоор өөртөө итгэл муутай. Тэгээ бусад хүүхдүүд ч гэсэн түүнийг гадуурхаад байх шиг санагддаг. Тэр өөрийгөө хамгийн муухай, царай муутай гэж боддог. Тэгтэл Рэйчел хажууд нь хөөрхөн, гоё биетэй, сайхан арьстай, найз хөвгөөнтэй, тэг хүүхдүүд бүгдээрээ л түүнд дуртай. Ирээдүйд бүжигчин болох гээд бүр бүжгийн том сургуульд тэнцчихсэн. Кэролайны нүдэнд Рэйчел хүнд байж болох хамгийн сайхан бүхнийг авчихсан байхад харин Кэролайн юу ч байгаагүй. Ядаж байхад ээж аав нь салчихсан. Түүний хувьд бүтэж байгаа зүйл юу ч байгаагүй. Тэр өөртөө сэтгэл хангалуун биш болж өөрийгөө үзэн ядахын хэрээр Рэйчел түүний нүдэнд тодоос тод харагдаж түүний толгойд зөвхөн Рэйчел эргэлдэх болсон. Та нар бодоод үзтээ. Өөрийг чинь сайн мэдхгүй, амьдралд чинь байдаггүй хүн. Кэролайн Рэйчелийг өдөр шөнөгүй үзэн ядаж өдрийн тэмдэглэл дээрээ бичдэг. Хаа нэгтээгээс хорсон харцаар ширтэж байна гээд аимшигтай. Хүний толгойд нэрээ юу эргэлдэж байгааг мэдэж чадахгүй нь харамсалтай. Харин ингэж явсаар нэг өдөр түүнээс өс сонзонгоо авахар шийдсэн байдаг. Рэйчелд яг юу тохиолдсон юм бол? Кэролайн Рэйчелийн амь насыг хэрхэн хорох төлөвлөгөөгөө гаргасан. Тэрээр Рэйчел руу уцтаад сэтгэл зүйн ангид сурч байгаамаа. Тэгтэл судалгаа авах хэрэгтэй болсын. Тэгэд энэ судалгаанд хамрагдаад энэ ажилд тусалж өгвөл хөлсөнд нь $100 өгье. Бас замын зардлыг ч гаргаж өгье гэсэн санал тавьсан байгаа юм. 1999 онд $100 гэдэг бол их мөнгө. Мэдээжийн хэрэг 15 настай охин ийм гоё цалинтай ажлын санал хүлээж аваад маш их баярлсан. Харин Кэролайн энэ бол нууц шүү, хинт чилж болохгүй, өөртөө хэд хоног хэрэг болох зүйлсээ аваад ир гэж хэлээд уулзах өдөр болон цаг товолсон ба. За Рэйчел ч гэсэндээ хэлсэн ёсоор нь гэрээхнээсээ нууцаар өөрийн ойр зургийн хувцас, бүжгийн хувцас болон тери бэрэ аваад үргэвчэнд хийж бэлдсэн. Тэгээд тэр 3 сарын 1-ний үдээс хойш сургуулаа тараад Кэролайнтай уулзахаар явсан. Тэр хоёр тэдний гэрт ирээд оройг хамтдаа өнгөрүүлсэн. Харин оройхон тийшээгээ Кэролайн Рэйчелийн уух зүйлд нь унтуулдаг эм өгч унтуулаад дараа нь утасны кабелаар боомлж амь насыг нь хороосон байгаа юм. Түүнээс хойш 2 өдрийн турш Рэйчелийн цогцыг өөрийнхөө хувцсны шкафанд хийж оргисон. Харин энэ хооронд тэрээр ажлын газартаа өвчтэй гэж хэлээд тэгээ бүх авлагатай хүмүүс рүүгээ залгаж мөнгөө буцааж авъя гэж хэлсэн байгаа юм. Банк ороод кредит авахыг хүссэн. Түүгээрээ машин худалдаж аваад тэндээс зугатгаар төлөвлөж байсан. Харин 2 өдрийн дараа Рэйчелийн цогцыг гаргаж ирээд нэг том бүтээлгэнд ороогоод айл нүүлэгдэх компани руу уцаар яраад захиалга өгсөн.
Нүүлгэлтийн хүмүүсийг ирэхээр нь Ричелийн бүтээлгэнд ороосон цогцсыг нь одоо өгөөд за энэ бол нэг хөшөө байгаа юм аа. Тэгээд аавынхаа эдлэн газарт хөргүүлэх гэсэн юм гэсэн байдаг. Нүүлгэлтийн хүмүүс тэр бүтээлгийн дотор үнэхээр юу байгааг сонирхоочгүй 90 км-ийн цаана байх Кэролайны аавынх нь эдлэн газар руу тээвэрлэж өгсөн. За тэр эдлэн газарт Кэролайн өөрийнхөө тижээж байсан амьттай оршуулдаг, харин тэдний хажууд Ричлийн цогцыг оршуулсан. Харин маргааш нь юу ч болоогүй юм шиг ажилдаа ирсэн байдаг. Кэролайны жижиглэлт. Мэдээж тэр хавиар Ричлийг алга оллоо гэж хүн бүр ярьж хайж байхад тэдэн донд Кэролайн орчихсон. Яана тэр охин хайччихсан юм болоо хурдан олдоосаа гэж ярин бүр тэр өөрийгөө баригдахгүй гэж тооцож байсан боловч хамаг хэргийн сэжүүр өөрлөө нь эргэж байгааг гадарлаагүй. Харин хэд хоногоос банкнаас авах гэсэн кредит нь бүтэлгүйтэж ажил руу цагдаагийнхаа уцацсан гэдгийг мэдээд яах учраа олоогүй. Харин цагдаа нарыг гэрийнх нь үүдэнд ирээд хаалгыг нь эвдэн ороход хэд шоконд орсноосоо болоод ухаан алдан унсан байдаг. Харин Кэролайн эмнэлэгт ухаан ороод болсон бүх зүйлийг ярьсан бөгөөд Ричлийн хүзуунд нь түүнийг боомлсон усны кабель одоо хүртэл зөөлдтэй байгаа тухай мэдүүлсэн байдаг. Би яг чам шиг болмаар байна. 1999 оны 3 сарын 24-нд Ричлийг албан ёсоор оршуулсан бөгөөд түүний оршуулганд 900 орчим хүмүүс харамсал илэрхийлгээр цугларсан байдаг. Кэролайны гэрээс түүний бүхий л өдрийн тэмдэглэл, гэмт хэрэгэ хэрхэн үйлдэхөө, юу бэлдэхөө, дараа нь юу хийхөө гэх мэтэр бүгдийг нь нарийн төлөвлөсөн төлөвлөгөөг нь олсон. Түүнээс гадна тэр бүр Ричл шиг болохыг хүсэж түүний нэр дээр бичиг баримт гаргуулж аваад өөрийнхөө мөрөөдлийн газарт очоод түүний бичиг баримтаар амьдрахыг хүссэн. Өөрийгөө үзэн ядаж элдв муухайгаар бичэн Ричл шиг болохыг хүсэж түүний хэдэн жилийн өмнөөс ажигладаг. Тэгээд хэдэн сарын өмнөөс түүний хэрхэн үгүй хийх төлөвлөгөөгөө нарийн гаргасан байдаг. Тэр өөрийгөө хитрхийх бусадтай харьцуулдаг, ялангуяа Ричлтэй. Тэгээд зөвхөн түн шиг болохыг хүсдэг. Хэрв хэн нэгэн хүн түнд хүн бүр адилгүй, чи бол энэ дэлхий дээр сор ганц, хүн бүр гадна талаас харагдаж байгаа шиг амьдрэхгүй, хүн бүрт өөр өөр ингэсэн зовлон байдаг гэдгийг ойлгуулсан бол. Бас чамд өөр ингэсэн дахин давтагдшгүй хувь тавилан байгаа. Чи өөрийнхөө төлөө хичээгээд өөрийнхөө замаар явж, хизээш дахин давтагдшгүй өөрийгөө бүтээх хэрэгтэй гэдгийг нь ойлгуулсан байсан бол Кэролайн ингэж их төрөгдөхгүй л байсан баг. Тэр энэ дэлхий дээр зөвхөн Ричлийг хамгийн сайхан гэж төсөөлөн түүнийг үгүй хийгээд оронд нь өөрийгөө бий болгоно гэж зорж энэ гэмт хэргийг үйлдсэн баг. Кэролайны гэр бүл хэдийгээр хангалуун амьдралтай айл боловч хүүхдүүдтэй анхаарал тавьж буруу зөвөөг нь ялгаж өгөөгүй нь л харгай гарсан байх гэж би бодож байна. Тэгээ Кэролайнд шүүхээс 20 жилийн хорих хэл оноосон бөгөөд Ричлийн гэрийнхэнтэй дахин холбоо тогтоохыг хориглосон байгаа. Шүүхийн тогтоол 2000 онд гарсан гэхээр одоо тэр суллагдчихсан бидний дунд амьдарч байгаа гэсэн үг. Ричл гэдэг тэр ямар ч гэмгүй гинэн охин Кэролайны гарт ингэж харамсалтайгаар амнасаа алдсан ийм нэгэн хэрэг гарсан байгаа. Энэ бүх үйл явдлаар хийсэн IMU гэдэг 2009 онд хийсэн уран сайхны кино байдаг юм байна. За ингээ сонсогч та нарыгаа өөрсдийнхөө сэтгэлийг харамгийн хуваалцахыг хүсэж байна. Тэгээд энэ удаагийнхаа дугаарыг ингээд өндрөлье. Дараагийн дугаар хүртэл түр бай бай.